Надад нэг асуулт байна. Монголчууд бидний үнэт зүйл юу вэ? Энэ асуултанд монгол хүн бүр бардам хариулдаг. Эх орон, уудам, тал нутаг, агуу түүх, өв уламжлал, ахуй соёл гээд олон үнэт зүйл бидэнд бий. Гэхдээ монголчууд бидний хамгийн том үнэт зүйл бол монгол хүн бид өөрсдөө юм. Бидний эх оронч ухамсар, оюун ухаан, омог бардам, зүрх зориг, бусдын өмнө толгойгоо дайлгадгүй зан чанар нь энэ улсын маань үрдийн оршин тогтнолын нууцсан юм. Бид дайснаасаа илүү урвагчдыг, хортноос илүү хорлогчдыг жигшиж, бурууд хурц, зөвд зөөлнийг эрхэмлэн, зовлон бэрхшээлийг шүд зуун давж, зориг мөрөөдлийнхөө төлөө цуцшгүй зүтгэдэг хүчрхэг ард түмэн. Харин одоо бид өөр цаг үед амьдарч байна. Мэдлэг чадвараараа биш, мэдээллийн хэрэгслээр бусдыг удирддаг эрен үе ирж. Сонсдог, уншдаг, үздэг бүгдийг тэд өмчлөн авч, алдаа дутагдал, хотл хуурмаг бүхнийг зөвхөн бидэнд тулгаж байна. Түүхэн шилжилтийн хүнд үеүүдийг алдаж онон хамтдаа туулчгаад, зорьсон зүтгсэндээ хүрхийн цагт албан тушаал эрх мэдлийн төлөө чи устгагч, би аврагч гэх чудаггүй үгсийг хэлж, өнгөрснөө үхийсгэн өрөөлийг буруутгаж байна. Тэдний хийсэн болгон зөвдөж, бусдын хийсэн болгон буруутгаж, хуйлгүй шүүж, худалчийг зөвтгөн, хүссэн хүнээ гэмт хэрэгтэн худалж хулгайж болгон гүтгэж, хорж цагдан айлган сүрдүүлж, ардчилсан үндсэн хуулийг хүртэл зөрчин, үзэл бодлоор нь ялгуурлан гадуурхаж, бизнест нь халдаж, шударга албан хаагчдыг хоморголон халж, эхнэр хүүхэд садан төрлөө төрдөж сургуулан шинжлэл нэрийн дор шударга бус үйлдэлээ далдалж байна. Энэ орны эзэд нь энэ хүү, энэ гэр бүл, энэ хамт олон, энэ эгэл жирийн залуус. Эгэл энгийн иргэдэд эрх мэдлийн тэнцэл, үзэл суртлын зөрчил, намчирхал, талцал биш, сайхан амьдрал, тэгш боломж, хүчрхэг эх орн л хэрэгтэй. Эцэг өвгдийн минь ам бие үл хайрлан тэмцэж үлдээсэн газар нутаг байгалийн баялаг биднийг асар өндөр хариуцлагын өмнө авчирлаа. Бид тэжиг, бас тэжиг бусдын эрх ашигын золиос болж амьдрах ёсгүй. Харин уудам тал нутагта уургын хувиа эргүүлж, хээрийн салхи шиг дураараа хиймэрлэг тугаа мандуулан сурч, боловсрч, ажиллаж, хөдөлмөрлөж, түүхт Монголынхоо тэнгэр дор тайван, жаргалтай амьдрах ёстой ард түмэн. Тийм ээ, бид даравч дарагдашгүй түүх, үгүйсгэвч үгүй болохгүй амжилт, эр чадал, эв санаа, эх оронч үзлийн нэгдэл. Монгол ардын нам.